Bebe, I love you. Thank you. I love you too. Yeah, чи бэрэд танилцуулах юм уу? Тэгэхээр энэ видео дээрээ за бид хоёр та хэдэд өөрсдийнхөө байрлаж байгаа vlog танилцуулъя. Бид хоёрын байрлаж байгаа хэсэг нь болохоор Бали арлын яг уртлын хэсгийн төвд байгаа. Тэгэхээр энэчнээс 70 эргүүд айгүй ойрхон. Тэгээ та хэд ямар ч байсан өөрсдийнхөө амьдарч байгаа vlog танилцуулъя. За бид хоёр энд байна. Vlog гэдэг нь бима гэдэг юм шиг байна. Hey baby. Hey baby. Тэг гэрээ танилцуулах ойлаа. Сиа Аврори. Wow. Оронгууд шууд ингээд пүүлтэй байгаа. Тэгээд тэнд манай заагийн маань шинэ брэнд байна. Энэ юм ахаа бүгдээ хувийн хэлэлцээд авчихсан байх тийм ээ. Уг нь та нар шунгаж харуулах маань хэрэгтэй. Хувцастай юм. Энэ бүгдээ Бэни уро. Бэжда, чиний өмд амар гоё харагдчихэ. Өмд гэж наа чин тор юм уу? Юу юм? Өмд? Өмд юм уу? Тэгээд бид хоёр мэдээж нойл нь энд байна. Бид хоёрын банд хэр байна? Уус нь хоны мөн зэрэлсэн юм шиг байна тий. Яа. Тэгсэн чинь бид хоёрын хоны мөн биш. Яа. Бид хоёр хизээ гэрэлнэ гэж бод чинь коммент чирэ гайс. Яа, энд нэг шүршүр байна. Ишээ байна. А ингэж секси шүршүрт болох юм. Ой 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 ой. Тиа тигээд буцаад шууд ийшээ арах юм бол унтлахын өрөө байгаа. Саяны орж ирсэн бид нарыг. Ингээ хөшгөө онгоолонгууд шууд басын харагддаг. Шууд унтлахын өрөөнөөс басын руугаа гараад орчихно. Тэгэд нийлээд бараг өдрийн 70-80 доллар. Европын 4-5 одтой хотелудад бараг 100-150 долллараар буудаг шүү дээ хүмүүс ч. Тэгэхэд Баатай болохоор юмнууд нь харцгаа амар хямдхан тэгээд. Тэгээд энэ том өрөө байна. Холд ит фиш шиг юм. Миний унсч байгаа нь энэ таад угаасаа влог дээр сарсан шүү дээ. Fast fashion яг 21-р зууны хамгийн чухал бизнесүүдийн нэг болж ирж байгаа талаар айгүй гомдол байна. Яа. Тэгээд нэр нь ууж байгаа бүх уурга, neutral light, бүх омега 3, 6, бүх нэмэлт, бүх бүтээгдэхүүнүүд. Double X. Бүтэрийн найруулагч өглөөд кофе байна. Бидний жинчээс хөвчмөө тавьчихдаг. Тэгээд бид хоёр өглөө босонгоотой шууд хөвчм тавиал. Тэгээд өдрөө амар гоё ихлээл. Тэгээд шууд пүүдэр үсэрж ороод. Тэгээд зүгээр за хаашаа хөвөл. Энэ хэсэг бол. Зай коллекшн яг хорын хамгийн ихний коллекшн. Хамгийн ихний коллекшн дээр би 10 загвар оруулсан байна. Ер нь ихних загвар нь хар өгч байгаа. Ягаад гэвэл та нарын мэддэгэр үнэн би онлайн шоп ажилладаг байсан. Тэгээд хамгийн их захиал авдаг өнгө нь дандаа хар үйлсэн. Гэхдээ хар юм өртлөө хүрсэн Монголд олддоггүй гой гой загваруудыг манай хүмүүс дандаа сүмдэх захиалдаг. Тэгээд яг тэднийг би өөрөө шилээ. Тэгээд Монголд шууд бэлнээр өөрийнхөө коллекшн болгоод захаар одоо Монгол ингэ нээлттэй хийж байгаа. Та нар харах юм бол энэ гой Уу шигтгэлтэй төвхтэй гоё гоё хүүцнүүд ээ. Яг хүмүүс маа сонирхоо гэлэх батик төвхтэй байгаа гоё гоё коллекшнд оруулсан. Энэ хоёр болохоор яг тавар намын голмод. Бүгд маш ихтэйхэн. Тэгэд энд дэ хардаа ийм гоё шигтгэнүүдтэй. Тэгээ маш гоё цэвэрхэн харагдтай. Энэ загвар болохоор 2019 2020 онд хамгийн алдартай байгаа comeback буюу яг юм арам дүмсдэг юм шиг тийм том том загварууд маш trendy алтартай болж байгаа гэдэг нэг ийм гоё загварыг хавар намт өмсгөхөд гарч байгаа. Тэгээд ийм гоё төгслнүүд байна. Тэгэд иймэрхүү материал нь 2019 бас 2020 онд хамгийн алтартай байгаа. Ягаад гэвэл Easy Collection яг ийм загварыг гаргав. За тэгээд ихний ийм 10 загвар байна. Би маш баяртай байгаа. Та бүхэн уралдаа бол хийхсэн Easy Collection Instagram руу бичээрэй. Ийш ороорой. Одоо хоотаа хөлтэй болсон хэлсэн байна. Ни кара бүр амар гэл болцдгаараа. Үу. Хин бүр амар тод. Чи энийг зарахгүй маарай. Энэ би хувцас зарч эхлэхгүй. За яа ирээдүйд цүнх оруулж ирэх ба хувцс руу орох ба. Гэтэ хамгийн түрүүнд ямар ч байсан ийм олон төрлийн 10 гутал оруулж ирж байгаа. Тэгээ за яа коллекшн руу ороо захиалгаа өгөөрэй.
хүргэлт өнгөө тэгснэ буцаах бас боломжтой. Хэрвээ өөртөнд таарахгүй байх юм бол Монголд ерөөсөө тийм үйлчлэгээ байдаггүй. Буцаах боломжтой эсвэл таарахгүй байвал өөрийнхөө дэшээ size мод ошин size-аар сөлөөлж болох юм. Яа. Эсвэл тэр size-уд нь дууссан байвал өөр загвараар сөлөөлж болно. Бүр бүх загвараас нь таны size байхгүй бол мөнгөө шууд цааш явж болно. Ямар ч тийм амар сүртэй авсан бол авсан гэсэн юм байхгүй. Тэгээд айгүй чөлөөтэй та бүхэн маш өргөнөө бүхэлдээ чаар гэхээр юу болоод байна яг одоо? Яа, цаада Zai collection-ы lookbook direct. This is the look number 1. Хамгийн гол нь энэ бутас шүү дээ. Yep. Энэ collection-ы хамгийн гоё хэсэг нь бүх бутал маань бүгд амьдтай. Би энэ дэрснээс хойш дандаа өндөрсгэдэмсэ яваад байгаа. Тэрэг. Харал дээр хүртэл. Яа. Цүнхнүүд гаргаад ирсэн байна. Энд бүх бутлууд нь байна. Эй, бэбэ. За, за зурга авъя. Тадаа. Амар гой гой зураг авахлахаа богтуд байгаа. Fashion зурагнууд байбал location их чухал биш байдаг тийм. Тийм, бидний location юу нь бол амар ингийн байж ич. Яг урд нь зогсож байгаа хүний хувцас, тэгээ бутлын тодорч харагддаг. Tourism, тэгээ fashion зурагнууд юу нь бол маш ялгаатай. Окей, бүгд энд зураг авцгаая. За я дарыг хавц өмссөн байна. Гутлнаас яга бүх юм яга. Чи бэлэн үү? Yeah. Okay, let's go. Get it. Зя дараагийн look. Миний хавгийн дуртай look юм шиг байна. Энэ look гутлын нарыг. Йоо, энэ зүгээр. Өөрөө сая өмнөх зураг айгүй гоё болсон. Тэгээд одоо дараагийн зураг. Гэхдээ одоо бид энэ хамдраах болно. Яа, яслийн өрх найзгүй багчаа. Слэлцүү ш. Хүүх. Биш зөксөр. Эний мод юм уу? Тэр харалтаа ёо. Манай заяа маань мейкап тагаа энэ алхасаар байна. 30 градуст. Тэгээд амар хөлөрж байгаа бох. Би үр лаг харалтаа амар хөлөрч байна. Бүх энэ машиныг амар хөлөрч. Бид хоёрын машинаас илүү гоё машин байх шиг байна. Сай зургууд авахулаад ямар ч байсан хоёр хувцсаа зураг болцсон. Тэг миний энэ байга газраар ийм гоё харагдчихээн. Тэр ширэнгөө тэгээ доороо ийм гоё голтой. Тэгээ заяа зөндөө зургууд авахулцсан. Тэр гараа хөдлөж байгаа залуу бүр амар сайн зураг авт юм байна. Тэр энэ зөндөө зургуудыг авчихсан. Энэ зургийг авчихсан. Энэ зургийг авчихсан. Окей. Тэр зураг авахулаа дуусчлаа. Thank you. What is your name? My name is Putu. Putu. My Instagram is putu.04. At my Instagram, right? Siak, Victor Saint. Bali swing дээрээ. Bali swing гэдэг газар нь болохоор ер нь бол гой гой олон төрлийн савлууртай. Тийм гой. Шууны өндөг шиг. Тэгээ шууны үүрнүүдтэй. Шууны үүр шиг юм гой. Өөрөөр хэлбэл жилдэг. Тэгээ гол зургууд авахсан. Тэгээд Victor өнөөдөр авахсан зургууд энэ аа. Drop it down to go. Баалиг нэг амар гоё аялал жуулчлал хөгжүүлсэн юм юу гэхээр хаана Instagram дээр зураг авахулзуулах газар байна тэр бүх газруудыг нь хөгжүүлээд өгсөн. Бүхэл газруудын зүгээр л таинд Instagram дээр зураг тавьж бол манайхыг таглаараа гэх бүх бизнесүүд нь бараг тийм болсон. Instagram тийм бүр орон бүхэл бүтэн орон байна гэж боддоо тийм YouTube-ээр ч гэсэн. За бид хоёрын хувцсыг хараа зүгээр. Бөө ньо ягаан юу ч болоод байгаа. Тэр уулзаагүй амар удаа тэгээд хамтдаа байсан ч юм. Ингээл цаг хугацаага зөксөөчмөр санагдана. Яп. Гэтэ бид хоёр удахгүй юм. Бид хоёр жоохон боловсрал дээр анхаарад, бизнесүүд дээр анхаарад, жоохон ингэж явж байгаа тэгээ гэр бүл дээр яг цэв фокслох үе ирэн тэгэхээр бид хоёрын влог бүр хоёулаач ш олоолаа олох. Бай.
дээр зөндөө гоё төлөвлөсөн баг. Тийм үү? Чи бүр төлөвлөсөн юм? Оо, харин бүгөө бэлтгэсэн шүү дээ. Бүгд. Оо, ваа. Чи зүгээр л хүлээж байгаа. Оо, зөв.